1990 он буюу 26 жилийн өмнө арчлалын суур багныг босгалцож явсан арчлалын алтан хараацаануудын төлөөлөл Хөвсгөл нутагтаа энхүү арчлалын ордонтой болж байна. Анх 1990 онд Хөвсгөл аймгийн Мөрөн хотын төв талбайд 9 хоног уулт төрийн үйлсгэлэн зарлаж байсан арчлалын анхдагчид энхүү албан ёсны байртай болох гэж байгаадаа сэтгэл хангалуун байна. Энхүү ёслын арга хэмжээний үеэр Монгол төмний бахархал болсон Сумагийн 68 дахь их авраг асаршуурууд авагдарж 2008 оны Бээжингийн Олимпийн алтан медальт хөдөлмөрийн баатар Найдангийн Төвшин баяр Хөвсгөл аймгийн Харьяат Монгол улсын Арслан Мөнхбаатар болон олонний танил эрхмүүд оролцлоо. Өнөөдөр та бидний ихэл сэтгэл ивийн хүчээр өнөөдөр арчлын ордынхоо шав суурийг тавьж байна. Ингээд хүм болгон өөр өөрсдийн сэтгэл зүтгэлээрээ болсон арчлын ордонтой болж 26 жилийн төгөлд анхудаа өөрийн гэсэн арчлын төлөө ордонтой болж байгаадаа маш их баяртай байна. Энэ арчлын ордон бол та бидний ивийн илэрхийлэл, эрчлэл шударга ёсны маань илэрхийлэл, шударга ёсны маань тэмцэлд илүү их эрчүүлж тус тэм өгөх болно гэж ингэж Энэхүү 26 жилийн дараа арчлын ордонтой болж байгаа баяр туул явдлаа дэлхийн дахнаа нэрээ дуурсгасан Сумагийн түүхэнд 25 төрүүлсэн 68 дахь их аврагтай хуваалцаж арчлын хүндэт байцаа хадгалсан юм аа. Арчлын ордон гэдэг одоо баригдах чинь. За би энд хувьсаа бас би ч өөрөө муухан гэж шүү. Тэм учраас бол хувьсаа нэг 50 сэдвэр хандилж байна. Энийг үлээж аваарай. За тэгээд одоо альва ингэж муугийн ингэж яриад энэ дэр бүгдээрээ сайхан засах дэмжих одоо нэр дэвшиж байгаа гişүүд сум орнотгийн хүмүүс бүгдийг шахаж шаардах хэрэгтэй. За тэгээд хамгийн сайн сайхан бүгд өгсөн ёроор бүгдийг дэмжиж байгаа шүү. Арчлыг та нар цааш нь өгсөн бадрааж энэ уугуул нутгт тэр арчлыг хөгжүүлсэн анх босгосон юм байна тийм ээ. Анх дэмжсэн юм байна, үлссэн юм байна. Та нар эргээд бүгдээрээ босгож ирээч гэж хүсэж байна. Тэрний дэм бол юм би заяо. Баярлалаа. Хандвар сүмдэрлэг Хөвсгөл аймгийн арчлын ордонд арчлын анхдагч Чинбат 1 сая төгрөг, Хөвсгөл аймгийн арчлын анхдагч Хадбаатар 5 сая төгрөг хандуулсан бол Монголын арчлын холбооны гишүүн Асашөөрө давагдарж аврах хуваасаа 50 сая төгрөг хандуулж үйл ажиллагааг нь дэмжихэ мэдгдлээ.